Сайн бацхан өрхөн үзэгчтэй. 7 хоног бүрийн энэ өдөр энэ цагт улсын хурлын үйл ажиллагаа, дорн тамгиас сонгогдсон гишүүний байр суурь, 7 хоног тутмын онцлог үйл явдлуудыг тайлбарлан танилцуулдаг нэвтрүүлгийн маань 2018 оны анхны дугаар эхэлж байна. Тэмүүмийн зөвлөлд хамгаалах зөвхөн шоуха үйл. Нэгдүгээр сарын 5 буюу энэ баасан гарагт Дорнт аймгийн халтгын сумын эрүүл мэндийн төв шинэ төргүн төслөмжийн авто машина хүлээн авлаа. Томоохон газар нутгтай хүн амын суурьшлын сэрэг халтгын сумын хувьд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг төргүн шуурхай найдвартай үзүүлэхийн тулд туулах чадвар өндөр авто машин зайлшгүй шаардлагатай байгаа. Иймээс тус сумын эрүүл мэндийн төв Бургомаркийн авто машиныг хүлээлгэн өгч байна. Энэ жил бас үйлчлэлтийн асуудал зарим аймагуудад хүндэрж байгаа. Тэр дундаа аслагдсан халахгүй сумын хувьд бол бас асуудал байгаа. За өнөөдөр одоо болорч чулуун гишүүнийхээ тавьсан асуудлын хүрээнд ихний ээлжинд одоо төрөнг тусламжийн нэг фургон машин шийдэж байгаа гэдэг бас та бүхэндээ хэлье. Улсын хурлын гишүүн болорч чулуун тойргийнхоо эрүүл мэндийн байгууллагуудын автомашины парк шинжилгээд онцгой анхаарлыг хандуулж ирсэн. Тухайлах юм бол 2012-16 оны хооронд Японы засгийн газрын тусламжаар бүрэн тоноглолттой 2 ширхэг джип машин, 4 ширхэг фургон машиныг долгуулж байсан юм. Сүүлийн жил гаруй хугацаанд л ихэд гурван загал, чойволсон, сэргэлэн сумдын эрүүл мэндийн төв болоод аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төв төргийн тусламжийн 4 автомашиныг хүлээлгэ өгчээ. Тэгвэл энэ удаад халахгүй сумын эрүүл мэндийн төв төргийн шинэ автомашинтай болж байгаа. Ард иргэдийнхээ эрүүл мэндийн төлөөх заман дардан аяны жолоон дээшэ байгаа. Улаанбаатарын утаа хамшигт төвшөнд хүрч ерөнхийлөгч онц байдал зарлах саналаа их хурлд хүргүүлээд байна. Монголын нийт хүн амын тал хөвгн оршин суудаг Улаанбаатар хотын иргэдийн эрүүл мэнд цаашлаад ирээдүйд төрөх нэрэн өргөт хүртэл нөлөөлж амьгийн төрөлд оршилсоор байгаа гэдгийг эрүүл мэндийн салбарынхан хэлж байна. Энэ тухай хүнд улсын хурлаас агаарын бохирдлыг бууруулах талаар авах арга хэмжээний тогтоолын төслийг хэрэгжүүлсэн. Жилийн жил утааг багсгана гэж олон арван тогтоол гаргадаг. Хэрэгч хэсгэн эргэлзээтэй олон арван санаа төгшүүлж хийдэмийн мөнгө цацхын орн. Утааны асуудлаа шийдвэрлэж чадсан улс орнуудын туршлагаас судлах нь зүйтэй болов уу? Thank you.
утаа зөвхөн Улаанбаатарын асуудал биш. Жил бүр нэг аймгийн хүн амтай дийцгүйц хэмжээний иргэд Улаанбаатарт шилжин очиж тэр хэмжээгээр хөдөө орон нутгийг эзгүүдэж байгаа энэ үед утааны асуудал нь цаашлаад төвлөрлийг бууруулах, орон нутгийн хөгжилд илүү анхаарал хандуулах шаардлагыг дагуулж байгаа юм. Айнг сумунда ажил орлоготой амьдрах нөхцөнд хангалттай сайн бүрдсэн тохиолдолд хүн бүр гадаадыг нийслэлийг зорихыг хүсэхгүй. Тиймээс орон нутгад ажлын байр бий болгож, олон арван иргэдийг ажил амьдралтанд байлгаж авч явж байгаа бизнес эрхлэгч, баялаг бүтээгчдээ татварын хөнгөлтөөр дэмжих бодлого хэрэгжиж эхлээд яг нэг жилийн хугацаа өнгөрч байна. Зах хязгаар нутгаас сонгогдсон улсын хурлын гишүүн болорчлуу нарын гишүүд санаачлан 2016 онд батлуулсан аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт 2017 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулийн зохицуулалтаар Улаанбаатар хотоос 550 км бөгөөд түүнээс хол аллагдсан аймаг сумдад тогтвортой үйл ажиллагаа явуулдаг арих тамих, уул уурхай, үүрэн холбоо, нисэх, автозамаас бусад бүх төрлийн аж ахуйн нэгж компаниуд жилийн орлогын татвартаа 50% хөнгөлтийг эдэлж байгаа. Орон нутгийн баялаг бүтээгчдийнхээ татварыг ийхүү хөнгөлж дэмжснээр ажлын байр тогтвортой хадгалагдах, аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа зах зээлийн хүнд нөхцөлд хэвийн үргэлжлэх, цаашдаа өснө дэвжих өргөн боломжийг нээж өгч байгаа. Хууль 3 жилийн хугацаанд үргэлжлэн татварын хөнгөлтийг дахин сунгах талаар улсын хурлын гишүүн болорчлуун зах хязгаар нутгаас сонгогдсон гишүүдтэй хамтран ажиллаж байна. 2018 онд ийхүү 2 дахь жилдээ хэрэгжиж байгаа энэ хууль Дорнод аймагт үйл ажиллагаа явуулдаг 3 ба түүнээс дээш ажлын байр бий болгосон бүх аж ахуйн нэгж компаниудад хамаатай. Татвараа шударгаар төлж, баялаг бүтээж байгаа орон нутгийн бизнес эрхлэгчдэд амжилт хүсье. Ирэх үзэгчтэй. Улсын хурлын гишүүн болорчлууны цаг нэвтрүүлгийн ээлж дугаар 5 хүнд хүрэлээ. Дараа 7 хоногт шинэ мэдээ мэдээлэлтэйгээр бэрхэн уулзцай.